Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол улс бомбтын сэргэлтийн бодлого гэсэн нэртэйгээр өнгөрсөн жилүүдэд харагдгаар бас үнэхээр үр дүнтэй ажил хийсэн гэдгийг энэ салбар дээр, хил гайл дээр, тээвэр дээр, уулуурхаа дээр ажиллаж байгаа хүмүүс тодорхой хэмжээнд хүлээн зөвшөөрч байгаа гэдгийг бас хэлмээр байна. Бомбтын хөдөлгөөнийг хянах тооны зөрөө хил гайлын мэдээлэл дээр бүдлэн гардаг. Тэрнээс болоод нүүрсний хулгай гэдэг асуудал босч ирсэн. Ард нь янз бүрийн маргаан гардаг. Энэ тал дээр хил гайлын цахим жилтийн төвшин шин шатанд гарсан гэдгийг бас та бүхэндээ хуваалцмаар байна. Энэ цахим бодлогын байнгын орооноос холбогд байгууллагуудаар бол ажилласан. Цахим жилтийн төвшин бол нэлээд сайн болсон байгаа. Одоо хилийн болоод хилийн байгууллага болоод гайлын хоорондох мэдээллийг нэгтгэх солилцдог ийм шийдэл нь туршлын шатандаа яваад байгаа. Энэ нэлээд удаж байна. Үүнийг бол шахаж шаардах яарвчлах хэрэгтэй гэдгийг зориуд цогж хэлмээр байна. За тэгээд суурь дид бүтцийн асуудал, хил гайлын бүтээн байгуулалт, цахимжилт энэ бүгд нь Монголын бараа бүтээгдэхүүнийг хөдөлгөөнийг нь хянах элдв янзын хулгай, янз бүрийн бүртгэлгүй зүйлс гарахаас урьдчилан сэргийлэх. Тэгээд түүхий хідэ тээвэр нь ойлгомжтой нээлттэй биржээр борлуулдаг болох орлого нэмэгдүүлэх иймэрхүү зорилготой гэж бодож байгаа. Тийм учраас Монгол улс эрх зүйн орчинд өөрчлөлтүүд оруулаад биржээр жишээ нүүрсээ зараад эхэлсэн. А хэрвээ энэ бүхний үр дүнд тээвэрлэлт нь нэмэгдэхгүй, хилээр нэвтэрч байгаа бараа нэмэгдэхгүй, нүүрсээ биржээр зарж чадахгүй байх юм бол үр дүнгүй ажил болно. Тийм болохоор одоо энэ их хөрөнгө оруулсан ажлаа ажил хэрэг болож боддоор ашиглахад нь анхаарах, үүн дээр засгийн газар онцгой анхаарч ажиллах шаардлага үүсэт байна. Юуны дүрэнд дурдхад гашуун сухад ганц мундын бомд хил холболтын төмөр замын асуудал. Хэрвээ үүнийг холбохгүй бол бусад бомдууд холбогдохгүй. Тэгэхээр нүүрс гарахгүй, нүүрс гарахгүй болохоор орлого байхгүй, орлого байхгүй болохоор тэлцэн төсөв өөрийгөө тэжээж чадахгүй гэж Монгол Улс хүнд байдалд орно, мега төсөв хэрэгжихгүй. Ийм яриа нилээх явж байгаа. Тэгтээ энд бодох зүйлс их байна. Нэгдүгüүрт нэгэнт барьцсан дид үтэц төмөр замаа ашигламаар байна. Таван толгоон ордоос гашуун сухад хүртэл хүчин чадлын 4%-ийг 9-р сарын байдлаар ашиглаж байна. Нийт 30 сая тонн тээвэрлэх чадалтай ойролцоогоор ерөөсөө 4%-ийг нь 1.3 сая тонныг л одоогоор тээвэрсэн байна. Төмөр замын холболт хийгдсэн эсхээс үл хамааран төмөр замын толгоо дээр нүүрс ачих байгууламж, нүсэр технологид орчин үеийн байгууламж ашиглалтанд орцсон. Төмөр замын төгсгөл дээр төмөр замаас аваад машин дээр ачаад цааш нь гаргах төрүүн бас мэдээлэл дээр олгогдсон. Терминалууд нь байгуулагдсан, ажиллаж байгаа. Өөрөөр хэлбэл ачаад хил дээр аваачаад цааш нь гарах боломж нь байгаа. Яагаад 1.3 сая одоогор явж байна вэ? Тарифын асуудал байна уу? Явуулахгүй сонирхол байна уу? Энэ дээр бүтээсэн ажил хөрөнгө оруулалтаа ашиглаад Монгол улсынхаа экспортыг гаргах, тээврийн зардлыг бууруулах, орлого нэмэгдүүлэх энэ ажлыг явуулмаар байна. Хоёрдугаарт нь хил холболтын төмөр замын техник эдийн засгийн зураг төслийн ажлыг Бүгдээр Хятад улсын энэ зураг төслийн 3 дугаар бүрэлдэхүүн хийгээд дууссан. Гүйцэтгэгч нь Монгол улсын 23 оны 7 сарын 7-нд улсын хурлаас гарсан тогтоолоор Хятад талдаа суурь дид бүтэц эзэмшдэг компани байна. Тэр нь бол ганц л компани байгаа, China Energy. Гүйцэтгэнэ. За тэгээд ингээд 20 сая тонны хөрөнгө оруулалт юу худалдан авалт нүүрсний гэрээ байгуулна гэдэг. Иймэрхүү одоо тийм нөхцөл бол тавьсан байдаг. За үүн дээрээс нэмээд одоо ирж байгаа мэдээллээр бол олборлолтон дээр Хятадын тал оролцсон. Барилга угсралтаа хийн, тээвэр дээр нь оролцсон, олборлолт оролцсон. Өөрөөр хэлбэл аж ахуй нэгж болон Монгол улсын төр, бүгд найрамд Хятад арсын ард улсын төр өөр өөр төвшний өөр өөр чиглэлийн байгууллагууд. Монгол улсын болон бүгд найрамд Хятад ард улсын төрийн дээд төвшөнд тээврийн асуудлууд, төмөр замын асуудлуудыг ярьж тохирсон гэсэн мэдээлэл байгаа. Өнөөдөр бас гишүүд мэдээлэл түгээгдсэн байна. Төрийн асуудлын нэг тустай, аж ахуй нэг тустай байх ёстой. Тийм болохоор Хятадын талаас гүйцэтгэгчээ эцэлж тохироод
хийх ажлыг нь Эрдэнэс таван толгой China Energy байна уу тэр ажхуй нэгжүүд тусдаа хиймэр байна. Үнэхээр тэр бүтээн байгуулалт барилга угсралтыг хийх юм бол тэр ажлыг нь шахаж шаардмаар байна. Явахгүй байгаа бол хоёр улсын төрийн харилцааны хүрээнд гадаад харилцаагаараа асуудлыг тавьмаар байна. Хэрвээ энэ төсөл удаад нөхцөл нь манай хувьд хүлээж авахын аргагүй байх юм бол энэ цаана нүүрсний үн дээр асуудал үүсгэн. Нүүрсний олборлтыг монголчууд 100% хийж чадна. Нөхцөлн тогрохгүй бол заавал холбох гэдэг шаардлагач бас байхгүй гэж болно. Цэвэр эдийн засгийн үр ашигын болоод бодлогын шийдвэр хэрэгтэй гэж үзэж байна. За эцэст нь нэг зүйл нэмээд хэлэхэд өчигдөрхөн байгаль орчны хүмүүс ирээд Говь Алтай аймгийн Наран Сэвжтэн бомбын талаар асуудал тавьсан. За тэр бол эдийн засаг болоод байгаль орчныг дэнсэлж ээж шийдвэр гаргахтаа гэж үзэж байгаа. Анхаарал зовж байдлаа. За баярлалаа. За Агван Лувсангийн